За, Уран тогоо уул харагдаж байна. Унтарсан галт уул Булган аймгийн Отгон-Өндөр сумын нутагт байгаа. За, дээр үед одоо бурхан багшийн Уран тогоо уулын ар хэсэг рүү аршаан тусгаж урд хэсэг рүү нь сүв тусаасан гэдэг юм лээ. Тэгээ одоо Хотог-Өндөр шигтэй бол одоо эдээ цагаан элбэгтэй. За, ингээ Булганы баяа сайхан чигт нь бол одоо айраг цагаа дэлгэрдэг ийм сайхан нутгийг заяасан гэж ярьдаг. За, тэгээ энэ хавьд бол одоо тэр харагдаж байгааг бол одоо унтарсан галт уул Тогоо, Тулгат, Жалавч гэдэг ингээд унтарсан галт уулууд байдаг. За, тэгээд хамгийн том төлөөлөл нь бол одоо энэ уул ойролцоогоор одоо 20 20-25 мянган жилийн өмнө дэлбэрсэн гэж шинжлэх ухааныхны хувьд үздэг. За, далайн түвшнээс дээш 1620 орчим метр өндөр өргөжсөн ар хэсгээр сэтэрсэн, доошоо нэг 50 орчим метр гүн. За, тэгээд диаметр доороо бас нэг 1.5 орчим метр гүн уур тогтсон ийм унтарсан галт.